дараагийн мэдээг танилцуулъя. Өмнөд Солонгост алдарчнуудтай холбоотой асуудлууд үүсэж байгаа. За үүнээс холбогдуулан тэдний холбогдсон дуйлан шуугаанаас шалтгаалan cancel нэртэй буюу цуцлах соёлыг олон нийт дахин ярьж хилцэх ийм одоо шаардлага үүсэж байгаа. За сүүлийн өдрүүдэд бүгд найрамд Солонгос улсын урлаг соёлын ертөнцид хэдийнэ танигдсан 3 алдарчтай холбоотой дуйлан шуугаан дэгдсэн хошин урлагийн жүжигчид болох Пак Наре, Чо Сэхо болон туршлагатай жүжигчин болох Чон Жиун нартай холбоотой ийм дуйлан шуугаанд дэгдсэн. За Пак Нарагийн хувьд Өмнөд Солонгосын хамгийн алдартай эмэгтэй хошин жүжигчдийн нэг юм байна. Өнгөрсөн 7 хоногт тэрээр түүнтэй холбоотой дуйлан шуугаан дэгдсэн. Тухайлах юм бол түүний менежерээр ажиллаж байсан 2 хүн түүний хил амаар доромжилж бие махбодын хүчирхийлэл үйлдсэн гэж буруутгаж эрүүгийн хэрэг үүсгэж байгаа. За 40 настай жүжигчний хувьд тэдний гэр орныхоо ажилдаа зардаг байсан гэж менежерүүд нь мэдээлж байгаа. Пак Наре эдгээр одоо өөрийг нь буруутгаж байгаа зүйлүүдийг үгүйсгэж хуучин менежерүүдэд шантаж хийх зорилгоор хэрэг үүсгэсэн гэж түүний агентлагийн зүгээс амралтын өдрүүдэд мэдэгдсэн. Пак Нарегийн хувьд гэртээ хууль бусаар суцаар тусал хийлгэсэн хэрэгт бас буруутгагдаж байгаа юм байна. За энэ үйлдэл нь бүгд найрамд Солонгос улсын эрүүл мэндийн хуулийг зөрчсөн хэрэг болоод цагдаа үүнтэй холбогдуулан мөрдөн байцаах үйл ажиллагааг явуулж байгаа гэдгийг орон нутгийн хэвлэлийн мэдээллүүдэд мэдэгдэж байгаа. За мөн Пак Нарегийн хувьд бол буруутгаж байгаа хүмүүстэйгээ ярилцсан байна. Тодорхой шийдэлд хүрэх хүртлээр бүх үйл ажиллагаагаа зогсооно гэдгийг нийгмийн сүлжээний хэрэгслээрээ дамжуулан мэдэгдсэн. За өөр нэгэн дуйл шуугаанд холбогдсон уран бүтээлч нь хошин шуугын жүжигчин Чо Сэхо юм байна. Өнгөрсөн 7 хоногт 43 настай тэрээр орон нутгийн нэгэн гэмт хэргийн бүлгийн гишүүнтэй найз нөхөр байсан гэдэг нь олон нийтэд ил босон. За түүнийг бизнесийг нь сурчлах зорилгоор мөнгө авсан гэсэн цуурхалд харахж эхэлсэн байна. Ингээд нийгмийн сүлжээний хэрэглэгчид Чо Сэхогийн хөтэлдэг Quiz on the Block, за 2 Days One Night нэртэй алдартай ийм шоунуудаас гарахыг нь шаардсан. За ингээд мегмар гарагт Чо Сэхогийн агентлаг түүнийг шоу нэвтрүүлгээс нь гарах басныг мэдгдсэн. Гэхдээ тус бүлэглэлтэй ямар нэгэн бизнесийн харилцаа холбоо байхгүй гэдгийг л үгүйсгэж олон нийтэд мэдгдсэн. Чо Сэхо бол өөрийн бас нийгмийн сүлжээнд тавьсан мэдээлэлтэй арга хэмжээндээр уулзаж байгаа хүмүүстэйгээ илүү бас болгоомжтой хандах ёстой гэдгийг ойлгож авлаа. За мөн нэвтрүүлэг болон продакшны багуудад дарамт учруулахыг хүсээгүй учраас шоу нэвтрүүлгүүдээсээ гарах басан гэдгээ мэдгдсэн. За өнгөрсөн 7 хоногт мөн туршлагатай жүжигчин болох Чожин үнэтэй холбоотой асуудлууд гарсан. За тэрээр жүжигчний карьертаа цэг тавих болсон гинти шийдвэрийг гаргасан. Учир нь гэвэл тэрээр үе тэнгийн дээрлэхэл машины хулгай, бэлгийн дарамт учруулсан зэрэг гэмт хэрэгт өсвөр насндаа холбогдсон гэх мэдээлэл гарсан. Ингээд жүжигчин Чо Жиун бэлгийн дарамтын хэргийг бол үгүйсгээд бусад хэрэгтэй бол гин буруутай гэдгээ хүлээн зөвшөөрч урлагийнхаа карьерт цэг тавих шийдвэр гаргасан. За ингээд түүнтэй холбогдуулан бас нэвтрүүлгийн компаниуд Чо Жиуны платформуудаас ахаас чиглэсэн түүний дуу оруулсан баримтат цувралын өгүүлэмжийг дахин уншуулах ийм асуудал үүссэн. Мөн түүний тоогоосон телевизийн алдартай цувралын үргэлжил болох Second Signal нэртэй киноны хувь заяа одоогийн байдлаар тодорхойгүй байгаа юм байна. За ингээд эдгээр алдарчтай холбоотой дуйлан шуугаанд дэгдсэний дараа олон нийт танил хүмүүсийг өнгөрсөн алдааныхын төлөө хэр хэмжээнд уучлах ёстой вэ гэдэг асуудлууд Солонгосын нийгэмд ширүүн маргаан дэгдээсэн байна. За илүү өргөн утгаараа алдарчнуудыг дуйлан шуугаанд өртсөн тохиолдолд ерөнхийдөө өмнөд солонгосчууд алдарчнуудаа ямар байдлаар ханддаг вэ гэдэг асуудлыг олон нийтийн зүгээс харах ийм асуудал үүсэж байгаа. За үүнтэй холбогдуулан соёлын сүмжлэгч Ким Сон У BBC-д ярьцлага өгсөн байна. За өмнөд Солонгосын хувьд бол үзэгчд нь хэрвээ тухайн одоо алдарт нь хүлээн зөвшөөрөгдөхгүй гэж үтсэн зан авирыг гаргахыг одоо гарах юм бол энэ зан аврыг нь засахыг нь хүсдэг. За энэ зан авраа засна гэдэг үйлдэл нь өөрөө алдарчнуудыг дэлгэцнээс холдож тайз дэлгэцэн дахин гарахгүй байхыг хэлдэг. Өөрөөр хэлбэл энэ хүү цуцлах соёл дэлгэрсэн байгааг хэлж байгаа гэсэн үг. За алдарчнуудын карьер, нэр хүнд нь алдар нэрээс бол хамаардаг учраас тэднийг амархан одоо бай болгодог учраас энэ нь олон нийтийн зүгээс шаардлага тавих гол зүйл болдог гэдгийг соёлын шүүмжлэгч Ким Сон У BBC-д хэлсэн байна. Эдгээр дуйлан шуугаанд холбогдсон жүжигчид өөрсдийнхөө үйлдэлтэй бол гүнзгий одоо харамсаж эргцүүлэн бодох амлалт өгсөн ч гэсэн үзэгчдийн зарим нь эдгээр алдарчнууд хэрхэн хандах талаар эргцүүлэн бодож байгаа бололтой юм байна. За олон нийтийн дунд бол алдарчнуудыг онлайн байдлаар бай болгодог, алдаа дутагдлыг ухаж гаргаж ирдэг энэхүү хэм маяг бол давтагдсан. За энэ бол ёс суртахууны асуудал гэж хэлж байгаа боловч бас андуурал үүсгэж байгаа гэж мэдэгдэж байгаа. Гэхдээ алдар нэртэй хүмүүсийн алдар нэр нь олонний эцэс хүлээж байгаа хүндэтгэл бахархлаас үүдэлтэй учраас энэ зүйл дээр ихээхэн анхаарал хандуулах шаардлагатай
болдог. За тийм учраас өмнөд солонгосчууд өөрийн одоо олон нийтийн дунд танигдсан хүмүүсээс ёс суртахууны өндөр стандартыг хүлээж байдаг нь энэхүү cancel соёлтой холбоотой үйлдэлүүдээс бол харагдаж байна. За ийхүү одоо эдгээр одоо 3 жүжигчтэй холбоотой асуудлууд нь солонгосын нийгэмд cancel соёл буюу цуслах соёл дахин сэргэж олон одоо нийт танил хүмүүсээс эдгээр ёс суртахууны стандартыг шаардж байгааг харуулж байгаа хэрэг юм аа. Баярлалаа та бүхэнд гадаад мэдээ танилцууллаа.